хэлье. Бид эргэн тойрон өөрсдийг харбал том мөсөн уулын нэгхэн үзүүрийг л олж харна. Та гараа бариад нэг сайдрахаар да. Барихад таны гар хатуу байна. Гэхдээ үнэндээ тийм биш. Хүчтэй дурангаар гараа харвал дэс хүчнээ жижигхийл байгааг олж харах байх. Таны гар далай тэнгис хойд гар гэж байсан энэ орчлонгийн бүх юмны нэг л зүйлээс бүтсэн. Бүх юм эрчим хүчнээс бүтсэн. Энэ тухай тань тайлбарлаж өгье. Орчлонгийн ертөнц гэж байна. Манай нарны аймаг, манай гариг, хувь хүний дотор эд эргэтэнгүүд байна. Тэгээд эдис молекул дараа нь атом байдаг. Харин атом дотор эрчим хүч байдаг. Тэгэхээр нэг юмны тухайд л яриад байгаа байз. Орчлонгийн бүх юм эрчим хүч юм. Та ямар хот амьдралыг нь хамаагүй. Таны биед бүтэн 7 хоногийн турш хотыг захилгаанаар хангах тийм их эрчим хүч, оюуны хүч байгаа. Хүмүүс зөвхөн өөрсдийгөө зөвхөн энэ биеэрээ төсөөлдөг. Та энэ биеэрээ өөрийгөө хязгаарлах хэрэггүй. Хэд дурангаар харахад та эрчим хүчний бөөгнөрл юм. Бид бүгд эрчим хүчний тухай мэднэ. Квантын физикээс орчлон ертөнц юунаас бүтгөө гэж асуувал тэр танд эрчим хүч л гэж хэлнэ. Эрчим хүч гэдгийг тайлбарлаж үзье гэдэг. Эрчим хүч үргэлжил байсан байдаг байсарч байх болно. Хизээч алга болтгүй зүйл. Өөр хэлбэр төрсөнд орж нэгнээс нэгэн шилжиж өөрчлөгдөж хувирна уу гэхээс алга болохгүй. Шашин номчлолоос орчлон ертөнц юунаас бүтгөө гэж асуувал тэр бурхан л гэж хэлнэ. Бурханыг тайлбарлаад өгөөч гэвэл үргэлжил байсан байдаг байсарч байх болно. Хизээч алга болдоггүй. Өөр хэлбэр төрсөнд орж шилжиж өөрчлөгдөж хувирна уу гэхээс алга болдоггүй. Өөрөөр хэлбэл болохоос биш яг л ижил зүйлийг тайлбарлаад байгаа юм. Та зүгээр нэг махан биетэн гэж өөрийгөө бодож байгаа бол дахиад сайн бодоод үзэл дээ. Та бол том эрчим хүчний орон зайд байгаа. Нэгэн эрчим хүч юм шүү дээ. You're a spiritual being, you're an energy field operating in a larger energy field. We're all connected. Харж чаддгүй болохоос бид бүгд хоорондоо холбоотой. Тэнд энд гэсэн ойлголт байдгүй. Эрчим хүчний нэг л орон зай учраас орчлон ертөнцид бүх юм өөр хоорондоо холбоотой байдаг. Бид бие галбар, бие махбод гэдэг зүйлдээ хэтэрхий их анхаарал хандуулж байдаг. Энэ бол зөвхөн таны оюун санааны сав. Гэхдээ үнэн дээр таны оюун санаа бүтэн өрөөг дүүргэх тийм том юм. Та бол мөнхийн амьдрал. Та бол эрчим хүчний их болог. Та бол илүү төгс төгөлдөр болохын тулд бий болсон хүний биетэй бурхан юм. Судар номонд бичснээр бид бурхны нэгэн ижил дүрх төрөх юм. Орчлон ертөнцийн өөрийгөө мэдрэх нэгэн хэлбэр бол бид юм. Бид хязгааргүй боломжийн мөнхийн сав гэж хэлж болно. Энэ бүхэн бол үнэн. Хүнийг бүтээхэд их болгоны ижил хэлбэрээр ижил дүрсээр бүтээсэн байдаг гэж бүх соёл иргэншил дурдсан байдаг. Танд шинэ ертөнцийг бүтээж өөрийгөө ч бүтээж чадах бурхны чадвар хүч байгаа гэсэн үг. Тийм болохоор л та өөрд чинь сайхан санагдсан бүхнийг бүтээж чадж байгаа байх. Амьдралд чинь бүтээсэн юм бүхэн чинь үнэхээр хүсэж байсан тэр зүйл мөн үү гэж танд асуухад та юу гэж хариулах вэ? Тийм биш бол яг л одоо энийг өөрчлөх цаг биш гэж үгүй танд өөрчлөх хүч байна гэж бодох болно. Хүч чадал бидэнд байдаг. Хүч чадлыг бид удирддаг Роберт Коллер. Өөрсдийгөө хохирогч гэж насаараа бодож явдаг олон хүн байдаг. Тэд эцэг эхэлж хүч хэргэлдэг. Эсвэл ямар нэгэн байдлаар таарамжгүй гэр бүл төссөн зэрэг өнгөрсөн үеийн үйл явдлуудыг буруутгаж явдаг юм. Гэхдээ сэтгэл судлаачид бүх гэр бүлийн 85% нь тааламжтай уур амьсгалтай байдаг гэж тогтоосон байдаг. Тэгэхээр та ганцаараа тийм биш байгаа биз? Бэлгэхэд миний эцэг аригчд байсан. Аамаа намайг зодож ээж 6 настай байхад ааваас минь салчихсан. 13-аас 18 нас хүртэл би гудамжны залуучуудаа нээж дээрэм танууд оролцдог байлаа. Би их хэдэн удаа мацэглэн осолд орж байсан. Нэг үе Далласт амьдарч байхдаа би орон гэргүй болсон юм. Хьюстонд амьдарч байсан 15 жил ядууралд дунд өссөн л дөө. Баг байхдаа би юм удаан ойлгодог, юм сурч чаддаггүй байсан. Намайг хизээж уншиж бичих, хүнтэй харьцаж чадахгүй гэж хэлж байсан. Амьдралдаа юунд ч хүрч чадахгүй тийм болно гэдэг байсан л да. Хүн бүрл ямар нэгэн түүх өнгөрсөн явдлууд байдаг. Энд ганц хариулт байна. Тэгэл юу гэж? Хамгийн гол нь та яг одоо юу хийх гэж байна вэ? Та ямар сонголт хийсэн бэ? Та өнгөрснөд бодсоор байна. Эсвэл юу хүсэж байгаагаа бодож эхэлнэ. Хүмүүс хүслэн тодорхойлж тэрнийг бодож эхлэхээр хүсэхгүй байгаа өнгөрсөн муу муухай бүхэн чинь арилж алга болно. Та бол өөрийнхөө хувь заяаг зохион бүтээгч. Та бол зохиолч. Түүхийг бичигч хүн юм. Үзэг таны л гарт байна. Та сонгосон түүхээ л бичнэ.
Татах хүчний хуулийн гоё нь хизээч гисэн энийг хэрэгж болно. Та өөрийнхөө зөв бодлоор аз жаргал тэнцвэрийг өөрөө бүтээж чадна. Татах хүчний хууль таны бодлуудад хариулна. Одооноос эхлээд орчлон ертөнцийн бүх юм хязгааргүй их. Би хүссэн бүхнийг авна. Эсвэл би хөгшрөхгүй залууд сар байх болно гэж боддог болж магадгүй. Бид татах хүчний хуулийн тусламжтайгаар хүссэн бүхнээ биелүүлэх чадвартай. Энийг л ойлгох хэрэгтэй юм. Одооноос хуучинсаг үзэл, соёлын уламжлал, нийгмийн итгэл үнэмшлийг хайж бүхнийг чадна. Дэлхийн бүх хүчнээс хамгийн хүчтэй нь та өөрөө юм гэдгийг хүлээн зөвшөөрөх цаг нь болжээ. Ийм л гоёлын байна гэхдээ би чадахгүй. Эсвэл тэр надад саад болоод байна. Тэр хизээч энийг надад зөвшөөрөхгүй. Надад энийг хийхэд мөнгө байхгүй. Надад энийг хийх хүч тэнхээ байхгүй. Эсвэл энийг хийхэд их мөнгө хэрэгтэй гэд би чадахгүй гэж зарим хүн хэлэх байх. Чадахгүй гэж хэлэх үрд та тэр талаар чинь болдог гэдгийг ойлгох ёстой. Чадна, чадахгүй гэх үрд таны зөв байдаг. Генри Форд. Энэ бүхэнд хязгаар байдгүй. Байхгүй. Бид хязгааргүй боломжтой. Дэлхийн амьд бүхэн дундаршгүй сав шиг хязгааргүй боломж чадвар авьяас тэнгэрийн хишгтэй байдаг юм. Нууцыг амьдрал хэрэгжүүлэх нь. Таны хүсэл амьдралын чинь зорилгыг бичиж тэмдэглэдэг самбар. Бурханд байдгүй. Нийл Дональд Ваш ээлдэг 21-р зууны ихэнх үед амьдарч байгаа энэ залуу. Ингээд бичээд цааш нь байл да. Тэгэхээр өөрийнхөө самбарыг олж Бурхан биднийг яах гэж энд авчирсныг, бид яах гэж энд төрснийг олох хэрэгтэй байгаа үз. Гэхдээ дахин хэвдчихжээ. Ийм самбар байдгүй юм. Тийм ч болохоор таны хэлсэн бүхэн амьдралын чинь зорилго. Таны сонгосон зорилт амьдралыг чинь тодорхойлно. Бүтээсэн бүхэн таны амьдрал болно. Хинч хизээж амьдралыг чинь шүүмжилж чадахгүй. Би олон жилийн дараа энийг ойлгосон юм. Хүн бүр ямар нэг юм хийхин төлөө учиртай төрдөг. Тэрнийг хийхгүй бол бурхны сэтгэлд нийцэхгүй гэж би багасаа боддог байсан. Харин энэ бодлоос салж баяр хөөр аз жаргалыг мэдрэхийн төлөө амьдрах зорилго тавин надад зөвхөн инээдгөр авчрах зүйл хийж эхэлсэн. Бид зугаатай зүйл биш бол битгий гэдэг дүрмтэй. Баяр цэнгэл хайр. Ирэх чөлөө. Аз жаргал, инээдгөр энэ л бидний зорилго. Нэг цаг бясалгал хийхэд сэтгэл чинь сайхан байдаг юм бол тэрнийг үргэлжил хийлдэ. Та гамбургер хажигтай талах идэхэд сэтгэл чинь баярлдаг бол тэрнийг санаа зовлтгүй хийлдэ. Муур иж суухад над сайхан байдаг. Агаар талахад ч гэсэн би баяртай байдаг. Би үргэлжил надад баяр хөөр авчрахал юм бол хийхийг хүсдэг болсон. Ийм сэтгэл санаа сайхан аз жаргалаар дүүрэн байх үед би биелэхийг хүсэж байгаа зүйлийг бодож тэрнийг мэдэрдэг. Тэгэхээр дотоод баяр хөөрвөл амжилтанд хүрэх гол түлхүүр байдаг юм. Та баяр хөөр авчирдаг бүхнийг өөртөө дахин татдаг юм. Одоо энэ бүхнийг үзэж байгаа таал сайн сайхан бүхнийг амьдралтаа харуулж ирж чадах гол хүн шүү дээ. Хүсэж байгаа юм авч тэрнийг хэрэглэх үү үгүй юу гэдгийг таалсангон. Хэрвээ тэрнийг хэрэглэснээр танд баяр хөөр авчирч байгаа бол сайн байна. Хэрвээ таалагдахгүй бол тэрнийг тавиад явуулчих. Сэтгэлд чинь хийц чадах тэрхүү сайхан зүйлийг л олоод авчих. Аз жаргалаа дагсан цагт хорвоо хан байсан газар танд хаалга нээж өгнө. Жозеф Кемпбелл. Та сэтгэлийнхээ баяр цэнгэлийг дагуул үрд аз жаргалтай амьдрна. Яагаад гэвэл та орчлонгийн хэмжээшгүй их баялагаас нь авч чаддаг болсон. Энэ сайхан амьдралыг хайртай хүмүүстэйгээ баяртай хуваалцаж эхэлвэл таны баяр хөөр ирээд баясгал бусдад халдварлана. Би өдөр бүр өөрийнхөө хүсэл сонирхол баяр хөөр өөдрөг сэтгэлийг дагаж амьдарсаар ирсэн. Бидэнтэй хамт аз жаргалыг мэдэр. Амьдрал бол сүр жавхлантай, ер бусын сайхан аялал. Та өөр бодит байдалд өөр ертөнцид амьдарч эхэлнэ. Энэ цагт хүмүүс таныг хараад чи яагаад биднээс ийм өөр байгаа юм бэ гэж асуух байх. Та нууцыг ойлгож хэрэглэж сурснараа тэднээс өөр болсон.
Та бусад хүмүүсийн боломжгүй гэсэн бүхнийг авч, өсчгүй гэсэн бүхнийг нь хийдэг болно. Бид шин нэрэнд шилжиж байгаа. Энэ нэрэнд зөвгнөлт кинонууд дээр хэлдэг шиг бидний эцсийн зорилго сансар огторгоо биш. Бидний оюун бодол болно. Надад ирээдүйн хязгааргүй их боломж, хязгааргүй чадвар харагдаж байна. Одоо хүн тархиныхаа чадварынхаа 5% ашигладаг гэдгийг битгий мард. Бүрэн 100% ашиглаж сурахын тулд хүн зөв сурах ёстой юм. Бүх хүн өөрийнхөө оюуны болон сэтгэл хөдлөлийн боломжийг бүрэн ашиглаж байгаа тийм дэлхий дээр амьдарч байна гэж төсөөлдөө. Бид хаанч хүрч чадна. Бид юу ч хийж чадна. Юунд ч хүрч чадна. Та өөрийнхөө хүссэн зүйлийг авсан гэж төсөөл. Шашны бүх номонд энэ тухай бичсэн байдаг. Хүн ухааны бүх сонгодог зохиолуудад бүх агуу хүмүүс дэлхий дээр амьдарч байсан шинийг санаачлагч бүх тэр хүмүүс энэ тухай бичсэн байдаг. Та эдгээр хүмүүсийн амьдралыг судалж үзээрэй. Тэдний заримыг нь энд дурдсан байгаа. Тэд бүгд нэг зүйлийг мэддэг байсан. Тэд нууцыг ойлгодог байсан. Харин одоо та энийг ойлгосон байх. Хэлэх тусмаа илүү ойлгодог болно. Та өөртөө би аз жаргалтай амьдрах ёстой гэж хэлдэг байсныхаа улмаас энийг үзэх амьдралынхаа энэ мөчөд ирсэн байна. Та энэ дэлхийд ямар нэг юм авчрах, нээх, өөрөөрөө байхын тулд төрсөн юм. Таны туулж өнгөрөөсөн бүхэн, таны мэдэрч амссан бүхэн таныг өөрчлөх яг энэ мөчөд дагуулж ирсэн. Та өөрийнхөө хувь заяаг бүтээгч гэдгийг одоо та ойлгосон байна. Энэ мэдсэн юмныхаа тусламжтайгаар өнөөдрөөс эхлэж юу хийж бүтээж чадхаа төсөөл.